Ковидын нөхцөл байдлын улмаас бид цахим сургалт болон төрөл бүрийн эдтech технологиудыг сонирхож эхэлсэн. Гэтэл Wellspace ашиглаад үзтэл нэгдсэн нэг бүртгэлээр олон төрлийн хэрэгцээт функцүүдийг ашиглах боломжтой байсан тул хүүхдүүд маань хичээлээ хэвийн үргэлжлүүлэхэд маш үр бүтээлтэй байсан. Түүнчлэн Well Class-ыг ашиглахад хүүхдүүдэд даалгавар өгөх болон хичээлийг удирдан явуулахад зориулагдсан маш их таалагдсан. Манай сургуулийн хувьд Wellbook-ыг ашиглаж эхэлсэн нь Сөүл хотын боловсролын газраас дунд сургуулийн сурагчдад зориулан BYOD сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн ба уг хөтөлбөрийн хүрээнд энэхүү ухаалаг төхөөрөмжүүдийг бидэнд илгээснээр ийхүү сургалттай ашиглаж эхэлсэн. Миний хувьд хичээлийн явцад сурагчдтайгаа чат бичих функцийг голчлон ашигладаг. Тухайн өдрийн хичээлийн сэдэв болон судлаг туунуудыг хүлээн авах линк холбоосыг илгээхдээ мөн түүнчлэн хүүхэд тус бүрд зориулсан багц мэдээ материалыг хавсархан илгээхдээ ашигладаг. Зарим тохиолдолд Cast Tab функцийг ашиглан уг холбоостуудыг илгээдэг. Хэрэв холбоос линкийг энгийн байдлаар илгээвэл уг холбоосны дагуу материалуудаа хүлээн авсан эсхийг хүүхэд бүрээр нэг бүрчлэн шалгах хэрэгтэй болдог бол Cast Tab функц нь сурагчдын дэлгэцийг хянах боломж бүрдүүлдэг бөгөөд үүний тусламжтайгаар хичээлийг илүү үр дүнтэй хялбар болгож өгдөг. Мөн дэлгэц түгжих функц нь сурагчдыг самбарт болон багшийн тайлбарт анхаарлаа хандуулахад зориулан ашигладаг. Ирээдүйн боловсрол нь дижитал багшлах арга зүйг илүү ихээр өргөжүүлэх хэрэгтэй гэж боддог ба сурагчид мөн адил хурдцтай нэмэгдэж буй өргөн их дээдийн мэдээлэл дундаас өөрт хэрэгцээд судлаг туунуудыг хялбар зөв сонгон мэдлэгээ өөрсдөө бүтээн суралцах тал дээр бид бүхэн төвлөрч ажиллах хэрэгтэй гэж бодож байна. Манай хичээл хөгжилтэй байгаа, Wellbook тачскринтэй байгаа нь үнэхээр гайхалтай. Бас энэ Wellbook-ыг таблет шиг нуглаад хэрэглэж болдог нь бүр чихээр надад таалагддаг. Wellbook байхгүй ангиуд нь хичээл бүрийн номыг нэг бүрчлэн гаргаж ирээд хичээлээ хийдэг бол бүх ном сурах бичиг дотор нь багтсан Wellbook-тэй анги илүү гоё тухтай санагддаг. Сурагчид сурах бичигт байгаа зүйлсийг зүгээр л цээжилдэг хуучны уламжлалт сургалтын арга барилаас бид цаашдаа зайлсхийх хэрэгтэй ба сурагч бүр өөр өөрийн суралцах арга барилд нийцсэн ирээдүйд сонгон суралцахаар төлөвлөж буй мэрэгжлийн дагуу төрөл бүрийн хүсэл мөрөөдөлд авьяас чадвараа илрүүлэн хувь хүн өөрийгөө илүү сайн таньж мэдэх тийм л шинэ ирээдүйн анги танхим сургалтын орчныг бид хамтдаа бий болгох ёстой гэж бодож байна.